هاي نرمت رمت من شنك شتيم بايرمنت يعني كنت قلت Хэдэн стрим хийх ёстой байгаа нь? Юу хийх стрим вэ? Яа тодорхой. За байна байна байна. Авай байна байна. Дарам дарам дарам. Дарам. Та манайхан байна уу? Манайхан ч байхгүй л ачтай. Аа. Оо. За шинэхэн цаагүй л байгаа даа. Энд За тий сэтгэл хэрэг надад. Сайхан л шүү дээ. Гоё надад л хайр үрээд. Эцэг л өөрийн талын юм аа. Яач. Байли папа нана. Хөөй, хажууд ирчихсэн шүү дээ. Энэ хоёр гид. Атра хорт хэрэг гэнэ таа. За. Дүрэг үшө. Зафаг хамт хэлээ юм байна. Ясан нэ? Баг хамт хэлээ юу байна? Carry тийш өл гэдэг. Ямар муу юм. Окей, окей. Carry та зүгөөч. Carry me please. Босол carry тийш. За. А юу я? Стэш шүү. Статс дээ юу бичих юм ба штэ. Аа. За. За, цайда бэр гээ та. Ой ой. Хөөс тэмэн юу авчдаг гэж доол авчдаг гэж. За хаа. Маа дуу тайцсан. Чи аваад бяс шүү. За би хаа. Сайн баг нэр төчлөөд. Хану. Чи гэлзээ тий хаа нэр. За. Тэглээд биш лээ тий. Чи тийш очил. За. Морч тэнгөө. Байхгүй ямар ч байхгүй шүү. Арах хоёр гол руу гараа явчих. Ган дүсэрж байгаа наалах юм аа? Дэмс дэмс дунлаа. Энэ байдаг бай. Бор бор бор. Аара жоохон хурдан биш магадгүй. За. Тас намар болгоо. Яаш. Оо доо. Карит минь чилээ штэ. Карит тами нөгөө. Нэр мэрч татаад юу хайст. Хайж байгаа штэ. Хойло юм тийм шүү дээ. Бит хоёрт нэг смок флаш өгч шүү дээ. За. Их таадахгүй солинаа нэр. Наач зэрлээ. Одоо дээвэр хийч. За. Хоёр гайсан шүү. Их нэг шууд ийлээ. Бич бич бич. Дай. Тэс таар сайн хэс. Баггүй. Чат авсан юм уу? Харах уу баг. Батсан баггүй. Явлаа. Йой. Энд тэр бүхэнтэй нэлээд аюугаа ятш байх. Yes.
Always welcome. Яа, сейчас. Гот 2-3. Цас орж ш. Шорт нэг яваа орцсон заа. Шорт нэг. Шорт хай. Шорт муу амтай. Гол нэг. Тэр очлоо. Олтой ч юм бидэгч үү? Тэ, гол нэг. Тэ. За. Харч байгаа. Чи бомба авчлаа, бомба авчлаа. Бойдер, бомба авахгүй ирэн шүү. Ат гол ороод ирэв. Ба. Кэбэ хэрэст туу. А яхам. За дий дий. Тэр их маань. За тий. Тэ өдөрч гүйж маа. За жоо хойноос таарч таа. За. Хэснийч. Атаа гоо. Харахад нэг хартаа. За би мартгүй хэнсэн. За залаа байна. За. Зүгээр явчихгүй дээ очих гадаа. За. Харахгүй яаш. Хартаг ардчих маш. За. Тий. Манай орж нугт нугт бенчэс гээлцэж 18 мөртлөө quality brutal шагуулаад байна. Юу нэ видео сайт гэсэн quality юу? Иргэсэ. Кокнес. Юу яраад тэ болоо. За. Амилт би арын зүгээр шара. За. Амилт нас. Кокнес. Ас энэ тест дийгдэв ш. Одоо шүү гүйж мата. За би шууд наатам болж байна. За. Би нээд өрлөө. Энд үл ойлгоод нээдл. Йоо, дөрөн нээ зүүн рүү. Ой, ороод ичихвэ. Аа, ойрхоо. Тэнд дөр 2 3 хүн байна. Орцоо. Тэгээ 2 байна. Тэр орход шүү. Тэгээ 2 байна. Тэгээ 2 2. Тэгээ 3 3 3 лаа. Нээс. Яг оруулаач. Ногоон баг гүйтчихэ шүү пиктэл баг болохоор. Юу? Зүүн талч нэг баруун талч 2. Болсон шүү дээ. Зүүн дээр чинь байгаад байгаа шүү дээ. Бас чаа. Тэр бол суучих гацсан тав хэвчээ. Сайн уу? Сайн. Нэгэнд ямар их дэмэж авчих вэ? За. Зум шиг хатж өгчээ яг л. За чи. На тавлаж ячих би дээврийг хоёр гарахад. А дээр их алдсна. Чи би чаалцсан баг та. Чи наад. Тайса. Эх. Эс. Тас нь алдавч за. Алдавч шүү. Минал. Нэг хүн байна. Нэг алах уу? Би давлаа. Аа, тэр тэр. Гарья. Юу басса? Олон нөхө яваад өглөө. Заавал салхисэр байж байгаарай. Ой, барууд. Олон араас нэг хүн явчихлаа. Бүгдээр шүү. 10. Гуруулаа яг шорт дээр. Яа, харахад энэ дээр хтуулсан баруу. Нэг сайт хойлоош нэг сайт нэг шорч. За сайт нь уулааш нэг ятаа. Оо гараач. Сайт нь өнөө. Сайн зүүн дээр дээр. Хаяа. Аа, сталис.
Тэгэхээр сай диглэр ихний юмны тарихт зарын үнийн нэвтэрэгдчихний диглэр шүү дээ. Тэг ундгүй шас. 15 та тэр юм уу? Тээс. Тэг би 10. Эх гоо юу юм бэ? Нүг 33 та болгочих швэ. На зүүн дээр би нутаарч та хоёр нэг байж агартмарч байдал байл тэр. Авсан дээр болно. Тээ ба хийж болно. Өөртөө. Болчихлаа. Эйгүү та. А ирцник. Тэгэж би барьж байгаа шүү дээ таш. Смокны ардч байгаа ш. На чи хүлээж байгаа. Бор. Битээгэр байж. Смок шингэрхээр ий. Тий тий. Хихи. Хисэ. Чаан нэг модны хажууд смок хийсэн байна лээ. На эсэг нам хай явчих. Чаас чаас хэрэгш маш хэрэгш. Төртөвчлээ. Сайтрг үлээ. Зүн дээр 3 гээ сайн мэдсэн. Наад шив 10 явах шүү. Арс дээр бүслэх юм уу? Хай хай хай. Би сайтанд орсон. Гол нэг байна. Эс. Эс дээр би зүгэл алдчихлоо бүр. Эс дээр биш. Чамтаж 10 орсон. Зүн дээр нэг таш хийж байна. Эс нэг. Эс чи гарахад харж байгаа бүр. Хэрэггүй. Арс арс. Нэг нь бүр зүүн нэг. Гол руу хэлсэн арс. Хойл хойл шигтэн шот. Хойл шот. За чигсаа битлээ. Тэг тал. Наас гэлсэн. Би нэг гол хараад байна. Ирэн уусаа. Бом нэн очлоо. Хаттаа хаттаа. Чимэг ирж шар. Тоо. Крашин би артай. Аваа яка. Ага. Зүүн дээр баг девайс юм шүү дээ. За гоо гоо. Шарт төвслөх. Смок бүслэх айла за. За. Ташид ишвэ чар. Э. Хэсэ. Баггүй. Зүүн дээр байж болно. Зүүн дээр болдовч. Мод ич байгаа. Арах удаа нэг байна. Хош. Лайвс нэг байна. Чагаад цар шиг байна. За. Хайпс руу нэ флаш авдаг гэх юм уу? За хий. Флаш байна. Хайпс. Тэр ак гэдэг юм гэсэн үү? Гол дэлсэн байгаа ч юм. Энд бол ирсэн гоо. Шуургадаг. Хай хай. Хай ярам минь. Зүүн рүү хогтдтой юм уу? Тэг тэг. Энэ заавал юу нэр эсвэл мэд чи өөдөөс баахан нэйд мэд орж ирсэн магадгүй. За. Би ойрхон болж чадлаа. Би наад залсан чи яа. За за. Яа толгой утлаа. Үгүй шүү би нэйд хийнэ. Эс. Гүшин үү. Мотор. За. Алтаа тус орж ирсэн магадгүй. Анхаар нэйд хийсэн. Ногч чад шээ. За, таа ногц. Их танаас сонссон бахаа сайн шүү. Өтөр байж. Аа shit. Тэ харгуудаа нэг. За. Өө нэмс нэг улаан шүү дээ шүү. Бобт. Шоон трата. Хаалгаа. Yes. Талаш. Дахиад огтхоо яг. Бана.
гайгүй дээ, гайгүй л шүү дээ. Бүү байшо, ах уу. Капи солгоо юм уу гэдэг асуултад би бараг 1000 таа сонсож байна. Шорт үгүй шүү дээ. Ойлгоо наад мах. Наар хурдан юм биш маань бро. Боломжтой. Дээвэр их юм уу? Аа, шүү. Сэкэндэг болоо. Нэг ороод итчихэ та. Тэр авсар гарах уу? Тэгээ. Таш хийдэж аа. Тэш. Шүү явла бай. Дахиад нэг байсан шүү лээ. Дахиад нэг байсан өөр юм байна. Аа бай. Гол юусэ? Битгэхгүй гол орсон юм шиг маш их зүйл шүү. Хараагүй. Кос утаар ирсэн шүү сая. Тийм үү. Түг зөндөр 2 байгаа биш. Би буцаа зөндөр байсан шүү. Чи кос ардаа бай. Зөндөр 2 байна. 2 байна. Нэг мэт дэвтэй. Миг нь улаач нэг амтай. Тий. Би харахуу таа. Баав нь анжаа. 2-ын 2-ын зүүн баруунда 2 байна. Хайч хайч гэнэ руу ойрлч. Гарант таа байгаа юм. Гарант таа байгаа. Гэтэл магаш нэг охин шигтаад өгөх. Гүгэн тэгэхээр жоох хаягаад байх юм. Би хэлсаад авахгүй байл яана. Зүгээр шттэ. Авахгүй байх юм хамаагүй шттэ. Бадам чи зориг гаргаад сэтгэлтэй хэлчихэж шттэ. Тэр чинь ч хош шттэ. Чад түр гоё л татдаг те. Үндэр гүйтэж магадгүй байна. А нэрлэг орсон. Орлоо энэ. Йоо, ганцхан ууч яах гэдэг юм бэ? Нэг нэмэлт ёо. Энэ ууг нь банана хэвд байдаг хүн дээ. Бичтэй навдл явчихдаг. Ой, тэр тийм ухрат. Sorry. Түрүүтэй. Өнөө ирэнгүүт хамт игэлчих зэрэг зэрэг. За за. Үнэн бас шүү. Тий бодоорой. Тий смах бодоо. Йоо. Чаасаа тийг өгчин гэж бодсон гэж зүр харж байгаа юм бол тэгээд яг өсөрсөн чим хүч таарч байгаа. Вишээ чаа нөө макар фото тэлэнгүүт гайхаа орж ирээ бодоод байгаа юм хаш хартач. Гэвь суматас чаа макар шууд өсрээд орчих гэж бодсон юм. Яг уух бойлготой. Шуур мал. За. Чон ганчаа сардад тоглоо. Аа байхгүй хаваар. Болточ орог юм шиг аарог үлдсэн юм шиг биш. Төрдөг шууд утчлаа. Баран бол биш. За одоо айл ингээ адараад эхэлж байгаа да. Энэ үнэхээр ер нь хаасааг уу шалгадсан шүү дээ. Бохт нь баг би гайхаад. Оо, пистач. За одоо арга үгэд гисээ. Би нэг тал даар явчихъя. За. Хатаа ч хогоо чимээр явж олон доо. Нэг зүүнээр хамт хилчээч тэхөө. Би араас хилчээ. Намайг бойд дээр гүйсэлч. Чи цаад модод яд. Би ч юм дэ смок хайлаа даа нөгөө. Минут 40 дээр ой. Минут 40 дээр смок хийж оолт ш. Нэг гоо арх ирдэ шүү. Ирдэ шүү. Би анти флаш. Дээр үрэн бэ. Хийдэг байсан байгаа. Тэсэ. Мод нэг уулаа мод. Мод нийт үн. Гай гай. 2 2. Тэгэхээр мод нь улаа шүү. Нэг нь явъя. Смоко хайвч биш ардч. Ани смоко хайц шо. Нова смоко голоос багч. А смок таам те. Смок таар дуусах. Эгэ хаа.
Хээсэр татчих шүү дүрдээ. Чи консерэд юу авсыг гэдэг чи? За. Бэс тачаас. Яа яа. Бэр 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 бэр. Би фасс өгчихөө. Авсандаа гэж байна. Бач чар би улаан да. Юу болж байгаа чи? Үзэхгүй улаан чи уусан. Кодон дээр флаш үү. Папито. Банана. Банана. Юу я өөрөө мод. Би мах. Манай юм. Эс лээ. О юу ди хаа. Яахгүй. Хана чи. Аут. Эксне боч. Би дахиад даад байнаа бүсэлчихв. Ама минут төштөр эхлээ молтоо хийчих заа. Чимиг бэкэлчих тагаад. Чи молоош мага хойлонгийн доор хийчих заа. Хилэж байгаа би ч гэсэн дээврийн шээ. Хийсэн. Аа, гадраа орох хэрэгтэй шүү. Таарч шүү. Арааг уу. Би цагаан шүү. Би бас таарч. Отраса. Бойдер нэг байна. Гэнэгэлтэй хүсэ. Нэмтгэх байхгүй юм шиг байна дөө. А шуур орсон юм аа гэдэг. Хач ми ядарх гал үзэл юм даа. Дэлгүй байдаа чи. Second апплаа. Тэгээд буцаа ихтэй баг нэрээ апрал ярьж магадаг шүү. Тэрс тэр чиг эхлэх юм аа да. Тэгвэл тий. За. Тэрс яос флаш ярьдсан. Багш. Аа баг. Хаар атарч хүнс орж ирээд байна да. Улаа шүү. Сайн сайн сайн. Сайн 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 сайн. Олон багхай. Он тийш бит. Том бит нэг. Шорт голын нэг би ад найч. Шорт нэг. Голын. Бит оо. Бит ч би ад найч. Войдер нэг нэмэлт нэг. Войдер дээр гоё. Энэ войдер юм. Оо. Эсэж. Скэч эсэж. Гүйж маад шээ. За би ойрхон болт. За чи ойрхон болт авч. За шуу би кэс кэш хийлээ. Хоёр энэ. Нэг мэдээ ич хаарна. Ахна мал тавч. Асна. Тэ дүүнөр нь гараа авчих. Гол том. Нөөд нь нэмэлт баруун гол авчихсан баха. Нэмэлт их авах алдсан шүү. Тэ матач. Ашиг. Тэрчт. Гадарч орчих алах гэдэг нь те. Алах гэж шүү дээ. Тэгтээ өчиг дээр хэрэг бодвол гайг байна. Харин тийм ээ. Тэгж байгаа дарыг ба. Юу дах вэ? Матчмейкинг дах гэдэг юм уу? Такс. Чо хаарч дөө. Би гол харлаа. За. Дашмах уу. Шафник. Шафт 2. Байтер бис. Байтер нэг. Манай бик хийх юм тий. Хатар. За би бик. Нэг бас. Нэг нь нэг тархицуулчихлаа.
가난한 데 하이로 맨. 샷 하이 하이. 샷 하이. 파빙이 맞자. 요 들었다. 요 거들. 나 되게 포스트를 꼭 힘이 돼. 베르고 힘. 임들 안 가 있어 알겠다 씨. 베르고 치. 아 도미넷 다다. 꼭 비 쇼 터디 스모크는 허디 스모크를 돼. 아 봤어 봤던. 비 잡다가 이게 되겠다. 누구 테크나인 합치고. 에이. 비 터디가서 나 터디가 쇼 더. 나 다들 어쩌고 되는 바로 자들었어. 알겠어. 스모크 플래시 되게 테크나인 합치고. 나 모델친 듯이 ямар байдруу юм бэ тээ биш та чит нөгөө дефолт мэтэл нүн тунга харагдтыг эмдэр ван гэс мэкэн датар стракт шо индастрис эмдэрг үсэ нөгөө мод хоёроо дундрач яриа за удмар шаазвар буугаа гаргаад гэж Кэш. Өөдөө чи гарч ирж шүү. Ааш. Дэрэгцээ, дэрэгцээ. Улаа нэг ээ. Дэрэгтэй аали. Нэг ээ. Гэрч ирж байна. Квад. Квад. Оруулж яана гээ. Нэрэс. Стэч. Сайтнийг нь удаа. Хараад ирчих. Энэ спат ядаж. Эхэжтэй. Яг тэрсэ. Та сайтыг ихтэйсэн шууд алдчихлаа. Өөр ихний гарч ирдэггүй амар дэмж өгчлөө. Трикс голоод авчдаг юм зүтэй. Дарах юм шиг шүү дээ. Дарчд юм байна. Шорт нэг скаут уу? Скаут шүү дээ. Хойдр үкс. Ийм бэ. Шорт. Хоёр өөр юм биш үү? Тийм бэ. Бат нэг ороод. 13 гол яваад. Ийм авч авдаг. Банан. Шорт. Хатуун зүсэрээ. За наарлаш надалч бит. Надад тэгэл дайрах дайрах газруудаа шаарал болгоо. Сэнес карч юм бол гол дахиад гарч ирнэ үс. Би өөдөөс нээдлээ байдлаа ш. Тэг тэг. Наач гоон ш. Let's go, let's go. Ой, банан. Төрдөг дахиад яг оо. Төрдөг нэг улаан. Афклмар, афклмарг байна нөгөө нөгөө. Яг байра амтра афклч. Төрдөгтлийн нэг хүн. Аа дөрөн байхгүй. Нөгөө нөгөө байна уу? Аги сайт. Та манай тетрал ороод ирлээ гэж. Хэст. Мен байгаа мó. Яг мөн нэг анаа. Байлч чамаа боо. За ц ц ц. Шара надад шатаа гэдэг чи тэгээ. Таа таа. Шара байна уу? Ой ямар сонь юм бэ? Тэвээ гэдэг үү?
Давай, тачин яг гарах гэж байна. Би газар байлгүй. Эй, шар байна уу? Юу бол надад ч голтойгоо банантаа шууд голоо хийсч л тоглоё гэдэг байгаа юм байна. Голоо тулгаж молитой бол банаа нислээл. Би одоо харин энэ фестер матератор дээр иймэрхүү авкалтын юм шиг ер нь бол тандна. Тэгвэл арын дэглэл. Шар байна уу? Нэг флаш штэ. Бага штэ. Ярилта, please. Чихвч нэг зүүн талын амир суусан цастад баруун талын чаас цастад бол би өг нь яриад байгаа шүү цааш төрүнс ш. Одоо жата гэдэг чи. За. Аа за за. Аа. Сэж юм бид шинээр гарч ирчээ. Жата бас сид. Эсэ. Найс ба. Театр ба ганц юм байна. Яг энэ сайтанд ганц юу. Ачлаа. Нэг юм унтсан шүү. Хүн байхгүй шүү одоо. Я харчаа. Биш нэг авсан. Ямар? Because. Өөртөө та дуусчаа шүү дээ. Cost. Аа, сетинг. Сетинг яа. Танаш. Cost arts. Байтам шүү хаа. Эстэт. Яг би чиний код дээр гарахаа билчээш. Flash sister. Нэг ят, нэг ят, хоёр бийцсэн дэг л. Чэсэн хоо. Шошо. Уртта бодлаа те. Дэчин зэрэг нэг ярс. Би ч шот. Яса. Тотан тавч нэ. Бич. Болгомчтой хөөе. Үу энэ. Талцтай. Энд тханик. Гэр нэг юм шүү. Хөө IQ-с. Тэтэйс. Цаач гарач. Одоо тэлтэй. Нэг тац. Ашгай смок руу оруулах. Тэр гарч шүү. Ааш. Yes. Yes. Тэгт чи юу яахгүй? Төрдгөө нэ их л алахгүй. Тийм ээ, тэсэр. Чи дээр сайн юу? Бэн оо, ного. Үй, аяр нь лута гэж орж ирж байна. Винэст замж байгаа байна. Агаас тасрах гургараа. Энэ тир дос. Тэгээ бит. Сайхан энэ мартал тэгээ сайхан бандаж игэл л бол. Come
гадт шүү. Шортник бойлер биглээ. 46 гол бигсэн. Аа тэр яг одоо ганц л шүү дээ. Гүүч идэх үдэш шүү. Дүүн рүү. 10. Тэгэх. Аа трейлер. Томис нутаалчихсан шүү дээ. Томис барат л та. Смок руу орох гээд байна. Смок руу ортой орчих. Смок руу ортой. Бэт мод ит. Эс. Төрдөг талаа шигээд энэ сая. Бойлер орлооч. Смок ч барат л та аим зарчтай шичиж гисэн смок. Би улаан шүү ерөөх. Эс. Шорт дэс. Let's go. Энэ бандас. Хат тэшэв. Throwing on the wall. Нэг гол уран дээр диг барьад байна. Гол уран сонсоос. Анандро нэг таш. Нэг гол удаан энэ баруун. Дүндэр 2 яшгүй лээ одоогийн байдлаар. Төрдөг утлаа. Смокер орж ирсэн магадгүй. Дүндэр ойрхон байгаа шээ нэг. Аг нэг нөхцөн тэ зүүний 2 уу. Сайн дээр дүн сай байсаа 2. Зүүн дээр үү? Тэ нэгэн талаас байгаа юм даа. Тэд бүр шалгаагүй шүү би. Баг баг уус дүндэр эсвэл 2. Одоо гар төрдөг нь бас. Миний ассист дээ одоо. Шалгаа. Санаач. Түвэ. Нэгэд 12 дэмэж шээ. Юунаас ч юм бантаар очив. Энд нэг хүн байна уу? Энэ хүн ярихгүй тэгээд таг чиг болоод. Яа! Энд жоохон ийм их хүн мэт жоохон дөрвөө. Атом бик сервис. 46 барьлаа. Тийш. Нэг баран дээр тааш шатган. Байна. Ханны 2 байна, 2 байна. Ханник. Эс сайн нэг хүн л ахгүй ямар апклаад тэгээд чимээг болоо тэгснэ шуу ганцаараа гүйж атраалд чи гүйж орчих гэж юм хэвэл сайн нэг авин те боо мууга солих гэдэг өгөх чи авч махгүй наш таадна Rampage.
killing spree. Rampage. Сэрүүрэ IP байна уу гинэ. Дэд маач гэдэг аагүй таа. Killing spree. Rampage. Арамор үнчнөө нэг арамор томтч өндөн гэсэн байна. Resolution гэж бичдэг шүү дээ. Res биш. Resolution гэж бичлээ гараад ирэн дээ. Тэр дээр гарч ийн ойнд яг одоо миний маус дааж байгаа тэр таб дараа гарч ирнэ. Тэр үрийн нэр гарч байгаа. Dominating! You is beyond that. Юуис мен дээр ийм класс ярьдаг тоглолт. Dominating. Killing spree.
Dominating! Killing spree. Оо, наач олч мэн чи олдог байсан шүү дээ. Аа, хүмүүсийг ацалсан байна. Наач олч яах вэ? Ярьж ий дөө. Раунд тахад яаж ингэж хийсэн дэмэж ардан. Энэ зүгээр серверийн тохиргоо. Cheers ингээ бичиг утга миний хэрэгж байгаа юм гадарна. Cheers биш cheer юм болов. Аа. Valorant оо. Гадраад жоохон тийм тэгэн таалагддаг шүү дээ. Тийм жоох хөвтөнд байгаа юм шиг санагдаад. Тэрхий паналтай. Гэнэ нэр өгсөн утгагүй тэгээд утгагүй тэгээд бас нэр нь мэддэгдэн дөө. Нэр хүртэл тэгэл. Очилээ. Охин маань саяа чинь хаал хийж байна да. Харангуй таар үрэл хийж байна да. Data 3v3 тестч үзсэн. Тэгээд Data 3v3 нөгөө нэг про ло. Тэрийг тестч үзсэн шүү дээ. Тэнд давгүй л маажлаа. Тэр нөгөө нэг Viper Mini Pro ло. Задрын. Тэр үл хэвээр бүтгэхгүй надад биш бүтгэхгүй маажлаа. Тэгээд одоо тэ хой хүн таарах таарахгүй гэж байна. Тэр бачаа дэрээ. Дада. Дэд мач нэр асуугаад тах юм. Дэд мач нэр. Чанал дээр яг өөр юм хүм ий гэж бодож чинь тат яг энэ тийм мэг заавал яг энэ гаж бод цав гарч байгаа боломжоор л энэ стрим хийж байна. Аа би юу явахчлаа? Шэрүүр хаалтлаа. За энэ байна. Энэ нэрийг сайн хараад аваарай. Айтыг нарах уу? Чана. А сайн сервер снайп харагдаг юм байна да. За би чирэ чатан дээр биччихээ. Маш их гад ягаалдахгүй байна.
Та дэрвэр сайн зах юу вэ? Силктэй сайн нэр силктэй юм дээр тарсан шүү дээ. Нэг айцгийн сайн юм энэ төр. Силк юу гэж байгаа та мэдэхгүй лээ. Яа алдсаа. Тамира Арита орж ирчээ. Quiet comfort хор биш ээ. Quiet comfort хорыг би эргэлжсэн. Quiet comfort хор чинь дууцс харалт нарай чанга. Энэ бол одоо худалдан гарах байлцсан. 2017 онд би 6 жил юм авчихсан юм. Тэгэл тэрнээс хаш одоо л эргэлж чинь. Энэ худалдан гарах байлцсан ч гэвч. Монголд байхгүй, баг дэлхийд ирч байхгүй. Аа тэгэж байна. Эн хитэн үнтэйг нь тоо мэдгүй ямар тач үнтэй стикер. Энэ USB ч өөрөө сайгүй үнтэй. Надад нэг Мишель Маша гэдэг нэг CSGO trading group-т нэг item зараад залуулд нь штэ. Манай найз байхгүй. Тэр төрдөө наваа барьж ий гэдэг шээ. Өөсийн дугуур чигчтнүүд төрн дууралтайг сайн штт. Quiet comfort чиг яг үндэ дууралтай аягүй гоё. Би зүгээр таадаггүй байдаг юм даа. Хитрхи амар дууц гарлаад байдаг юм шиг санагдаж жоохон тийм. Үгүй дууралтай нэг үе санагдаад. Таны бодлоор мэрэглийн бос голд юм асан тоглогч 5 хүн нэрлэр. Одоохондоо яг сайн бүгдийн хэвэндээ тээчлэх үүлээ. Thank you.
Одоор тип видео хийх юм байна. Дэвтэ жоохон юу юм бэ лээ? Ажиллагаатай юм бэ лээ? Авцаар нь тэ боломжтой бол өөр гой бичлэг бичлэг хийж апплод хийнэ. Шинэ кейч нэр бивээр хараачих байна шээ, ямар юм байна. Смок смок гэдэг юм смок шидэж мэдчих цааз маа тэ тиймэрхүү юм уу гэл нэрэ YouTube дээр 1000 хүмүүс ирнэ баг зааж байгаа тиймэрхүү юм бол хийхгүй хүмүүс хийхгүй байгаа юм надад би л юм гэж бодод шүү дээ тэгвэл Пано Таша нэг талхад энэ Prime бол Premium болох юм байна уу Face тэг яаж Premium болох юм 8 долларыг нэ бараг. Өөд өөд. Гайгүй юм шиг. Гайгүй юм шиг. Маа мэдгүй байж тээ. Тий. Хамтаа хамтаа. Манайхан байна уу? Байна байна. За яах вэ? Аа нээлттэй сайхан дуурайд яриад тоглох шүү дээ. За яах вэ? За юу яач? За нэг смок лаш шүү. Та дрампер го төхөө гэж. За. Би гадаа дүүлдэ тэгээ. Би тэгээд та хизээ бүгэж хийж байгаа даа. Харагдахгүй байж байна. За. Эл аа гүүгэн гүлгүүч хэв цаа. Чад дарж болох шүү гэж. Гарах уу дарж чаа. Хүү та гүүгүүч. Хай. Яг доороо нэг гэрэй. Харах нэг бат. Бай дараач. Штэ. Гуруулаа юм шиг дахиад. Maybe. Дараа нэг. Дабл 50k. Тэр арасараа тэрч мэдсэн юм аа энэ. Энэ гадуур тавьж бичсэн штэ. Би үжин тавтай миний гаргуу. Офис ти ба. За яах вэ? Чи яах гэх юм бэ? Мэдээд их хэчих. Би энийг аваад рамп хүч хийх зүгээр. За за за. Тэгвэл их нэг шоу алаа орчих аа. Мэнийг смоктай. Молто хоёр унтраач арай за. За. Рамп хүч ашиг. Бомбар. Арай бомба дэрэв. Ороо ороо доош ороо. Йогац. Нэгтгээс одоо ирэх юм шиг. Хоёр дээр гол орч. Нэгт ангаа. Араас нь гертэ шүү. Ээ, араас шүү. Хөөс. Хайт нь юу? Хайт нь шүү. Ээ, манай тэр нэгтгийн урд явчихсан. Гэсэн инфо ойлчихгүй. Орж ийн гэдэг.
онгоцсон гэхдээ шууд онгоонгоот л биш. Смокер нэгтэй гэжтэй смокер гараад ирч юм те. Тийм байна. Гараад ирчихсэн гэдэг аймаг. Яг очтой. Хамгаалалт байлчтай. Аах уу наастра. Юм ямар зөрхтэй. Би нэг удаа очиалнаа. За юу ерх язар бол. За би гадуур тал. Тэрэг тэрх мэрх нь харсаа. Тэг тэг тэг. Have a go you mongrel dog. Throwing flashbang. Таны арт болчих юм шиг шөө. Улаан нар. Габ утсаж. Эс. Ан дэ цанга. Таны ар яасэ? Улаан нар мэдгүй ш. Цингүү. Бутник. Смок гэвтэ чи. За энэ тилохыг барах юм байна. Эзэнгүүгийн баруун байсан юм уу те? Азин. Тамплог хуу гайс яах вэ? Айсан байдгүй. Айсан нь тоглолт орчоор цагаан битээ дараа. Тэ томроо үржсэн шанаа даа. Хоёр флаш. Жохон хүлээж авах чийх гэнаа чи молтов ултрах мтрах юу ч байхгүй. Том юм уу? Том руу орно байж аа. Тайж өгдөг би. Хоёр флаш ярьсан. Шара хаагчлаа. За байж аа. Үүж смогтон заа. Би удна ордог. Бид шүү. Орхо. Орлоо. Атар нэг байна. Хүүд нэг. Эй нэг дэмп юу нөгөөт нь. Сайт хэмгээ буучих. Би сая юун тэ хэлч. Би аль дээр намж оролч. Гадаа нэг юм хийх юм уу? Гадаа юм хийх яах вэ? Азар мазараа даа. Дотроо жоохон дарамттай таа. Тэр гадааны нэг хүн цэц өгөөр нь дайраа даамигт гэж бодоод. Тэр өнөө зөвчүүлчихгүй. Тийм ээ. Дараа алчаар нэ. Тэгээд. Эндэр мастаа байхгүй те. Даа хоёр шүү. Яаж шээш. Дам хоёр эсгээс хэвний доор нэг. Үүднэг. Аа секрет орхи хартай. Шарт тол. Одоо энэ арга оролгоо за. Нэг хүн вентер орцсон байгаа яг одоо л. Сайн. Арва шара атараа нийл орчих штэх үү. Шара явчаач арва. Авс табиула. Бутник. Бид дошон ухс. Бутник байгаа зэ. Зайч хүлээч чар. Дахиад үүд смок ла дараа. Смок ачсан гэрэндэ. Чигрэ байна. Айцаа. Тэр удаж удаж юм шиг. Түр хүлээж гараа, түр хүлээж гараа. Хар харж гараа байр байраа. Энг хад аар нэг. Аар аар. Бүүд смок гэсэн. Цааш юм. Бүүтэн байхгүй шүү. А дотор хоёр байгаа шүү. Шарай. Энг доор нэг. Энг доор гоо. Эст юм байна. Энд энг доор гоо гэсэн. Майстер. Тэр сайн юу хойд талаас хэлсэн. Танаас тааш. Хаос так. Яс ап туур ап туур. Да. Дамжиж. Хад. Бут нийтлээд үүч. Бут нэг цаг.
гадуур яг дайрт байна. Би гадар дайрт хүнийг аднаа заа. Эш ингэ тэхөө энэ дээр зөвөр 10 хог таа 8 хог хүчтэй тэхөө. Надаа нэг нэг 2 хог мог өгчих. Вент. Молотов энэ төр өгчих. Хацаа шарын дээр гарцсан. Нэг нэг. Олбар шарын рампер өгч өрөө. Тэш хойлоош хойло хогдё заа. Тэгээ ер нь рампер дээр шүү. Зохор үлдээ. Нүүдээ смогч чаа смогч. Рампер орох ч чадчих одоо. Гүт. Маш удаа шарын. Таш орё орё. Гараас. Нэгтээс махтлаа за. Хоёлоо хоёртоор орё. Яг хаа. Чил өгдөө шүү. Хоёртоо дээртэ шүү төшөө. Таб нь үжиж. Нэгтээ нэг. Нэг тал амтай. Йоо. Нэгтээ яаж хийцсэн мэл болчлаа. Counter terrorists win. Атараа ахчараа шатсан. Атаа доо яаж төгөөд юм яаж байгаа тэгээд чинь наа. Доо их одоо одоо бодлоо чи раундын бүрэлд фристайл дээш. Харин дэж таад нэ. Дүсрээд өгч чи би татал. Энэ нь одоо галзуу юм. Атарсаа. Алж аваа. Юу шалах вэ тийм. За. Эв надад өсрээд өгч чи гэхээр би тэг татлаа за. Дээр нэг, кев нэг. Өсрээрээ. Яарч байгаа, баруун авч гоо. Баруун автаа. Тайцаа. Татаж харж. Доошоо нэг порт, агийн зайд. Хүний үдэж, хүний үдэж члах юм байна. Тэ өгч чи. Тэ. За, наллаа. Маш. Назар авчаа нэг юм байх шээ. Надаа шаардтай. За, шар. Шар харж аваа. Шар харж байна. Шар шараа даваатай. Шар хараад. Окей. Нэг вент өгч чадах юм биш үү? Вент өгч чадах юм. Шар хараад. Шар цар. За, вент өнөөдөх наа нэг чаяад. Нонсенс. Вент өнтө шөө. Бас нэг альбом та. Вент тараас орч өгөх ш. Арон нарт шээ бэ. Найс. Ойш шээ нэ. Ойш. Яа, тав дээр нь шилт нэг хэрэг байхгүй юм даа. За бие. Евро тавсаар баатай. Атара хаалсан байгаа, хаалчаар. Хаца шарник. Үүтрэг байна. Үүтрэг. Найш. Нам харагдахгүй. Үүтрэг зөрөгтэй ороод тоолчихош. Монгор малдар цай. Шар унтаа шар. Ани. Дээр дээр дээр. Зам нэг. Зам. Дээр бүгд яарч байгаа. Уус уус. Вэн тонлаа. Вэн тонтой шүү. Хацсан баха. Энэ нэгээс нэг шүү. За. On my way to plant. Мэч юм зүгээр. Маш. Тагач дээ. Чадтай. Ади өөрөө бооч. Фи пара газар бийдэд үүдий наалчаа буцаа орлоо. Сая гарбут юм шээш юмгүй үстэ. Гүү бааш. Бааш бааш. Тэ мах. Та баармар гарбун дэж мах. Дайрч мах гэж боломжтой ч байгаагүй. Тэ. Цаа зүгээр байна. Газар та тоглолоо. Атаник.
Гадаад байцаа. Гадар үү дөрөв нэт дэж тээ 10 орчих шууд. Хүүд гарч ирэв. Тэвнэр бомб байлаа заа. Лобинос хөөрч бол. Хүүд нэг заа. Бич монголоо гараад азар юу гарч. Би үүдээ чи арчаа заа. За. Азар сараа гарах юм чи. Хүүд нь. Хүүд нь флаш. Загаашо. Багш. Яа ята. Яйсэс. Айтын шарын дэлхийн модтой энэ хийчих цаа. Атара атара. Яа. Манай шикрт яваад байгаа шүү дээ. Өдөрлөө гороолаа рэп авах гэж байна. Яаж вэ? Рэп авах. Би юу гэн болох вэ? Тэж арай. Өтөө хитэн. Наа өсрөнгөд нэг нь өсөрч. За би татъя. За өсрөрөө. Энд баруун хайрцгийн дээрх магадгүй дээр. Хайрцгийн дээдлээ барьгаа гарч. Флаш хийлээ. Цаашаа морлоо флаш хийсэн. Би клик. Цаашаа оруулж өгөр шүү. За манай хүмүүсийн хат юм шүү дээ. Дүнттэй. Дүнттэй. Нааш нааш. Ага дүнттэй. Вэнт харж байгаа шүү дээ шаар. Оо, нэг вэ. Эзэнгүүд секрет дээр байна гэдэг лээ. Өөрөд ирчихсэн. А шаа шаасч юм шүү дээ шаар. Манай юу харж байгаа дээ байна дээ. Зүүн тал харах гоо. Зүүн хүртээ цайрцсан байж байгаа гэсэн үг шүү дээ. Тэрэг. Тэрэг. Чиний унтраач. Унтраагаарай. За. Доош өвөнд орчихё бэ? Зач. Жаан чи. Эгөөд нэг байна. Тэр үлээч. Аа гин нэг 10 тоглоё. 10 тоглоно юм шиг. Аа тэр өөр юм байхгүй байхгүй. Арач арач. Нэг нь рэп авдаг гоо нэг нь дандаа нөө эзэнгүүд байдаг гоо. Байт авдаг юм гоо үү тэнэ. Раунд гоё яваш. Гоё шүү Каби. Эхлэ. Хөтлөж тааш. Тэж чи. Чи маа жоохон гал. Тэ жоохон галзуу яг үү. Яа, би стэрэг тархинд. Сэнийг шиг таалж тий болсон юм шиг дөө. Капи энтри гэж бид хүлээж байгаа юм шиг шээ. Энэ чи энтри жоо. Сайн зөв нөхцөл байл тэгээд тарч. Параахан доо багцсан. Сайн жоо ингэ. Орч авлааш тий. Бид нөхөн хүлээ энтри бид нэг. Томсо том хоёр ус. За. Том 3 ус. Оо латэ. Оо латэ. Хэвгэс хийж байна гайс. Хэв арсаар. Хэв ар. Вэ тэс хачраа алах гэдэг. Оо топ дээр үү. Оо латэ. Яг яруу мохоо авдарчсан гэдэг. Яг нэг нэг раунд аваад авах биш үү.
Энэ рампыг өнөө боксер тэрээр тахгүй цаанаас сэвэнгийн доормор хэвчээн таавах шиг байна. Тийм үү. Тэгвэл явстай давич байдлыг харчлаа. Тий, би байх нь хараагүй. Атара атара. Баруун таавах шиг байна да. Шар дайрч байж шүү. Шар дайрсан уу сан. Хазар дайрх нь харч. Ялчаш шинэ. Орчош тхөө би флаш хийлээ. Флаш. Доороо бүр. Онсо найс. Нэг нь гадаа авдаг, нэг нь аа дэр нөө нэг. Шармаар дайрч магадгүй шүү. Би айгүй байт. За дүүр дүүр. Буцаа явчих. Шинаша гүчгүй дөө. За тамийн хувьд маань яанда. Секрет шүү. Доошор. Аа дэр хоёр ч юм шүү. За мэдхгүй. Би хоёртойгоо орой ижиллээ за. Ажиллахгүй маа, би эндээ зөвөр ингэ байж. Магаас. Гатаг. Өртөө. Найс. Аа, гоё шүү. Аа. Хоёр. Манай шинэ хөрх юм байна. За, манай шар. Манай хөрх. Манай гүйлгч шара. Тэгээс майнд чичээдлаа тэг. Тараа галж аяа. Майнс. Фок. Тоож шууд орсон гайс. За, жоохон читер ч гэдэг. За, одоо тийм. Очоод доормор очоо хамаа хийж шалд ш. Би доороо шүү. Сарин дээр нэг. Яа, гээч нэг гээч нэг яа гэсэн. Эста. Нэг вэж болж байгаа шээ. Хасаад. Харгууд л өгчээс юм байна л та. За зүгээр зүгээр. 7 раунд ч тачгүй. За үүднээс тоглолоо шүү. Хараа гүйлт гэж нүртэй тань да. Хэвэн дээрээс 2 тоглоом байна раа. Чарын дээрээс нэг ав. Хамгийн урд төрсөн нь шарын дэше гарч чадлаа зүгээр л. Болгүй шарал. За. Би өдрөг явлаа за. За. Трэп нэг аваад. Трэп гүч юм шууд ашиг оруулахгүй дөө. Антай зөв зөвцөл. Йоо, ачаа шар. Шар 3 4. Эс. Эс. Ха шар орд нэг. Хоёр яш махор нэг сайт нэг. Махор нэг сайтны орд. Маша. Махар дэш өнгө наах. Адаар зүйтэлч. Аш. Йоо. Капит. Шашашаша. Нүгэлтэн. Йоо, энэ яг үнэхээр чи шараар басна. Ямар урд өсөж ирсэн ч бүр гараад ирлээ. Тийм дээ. Гол техникийн лигтэй. Хатуу юм тийм. Альч барьж байгаа. Барьж байгаа. Йой, дуул. Ивент авсан. Хамтаа байж байгаа юм байна. Гадаа ураргасан да. Харагдаг уу? За. Үүд очиад нэг шүү юм шээ. Аг юм шээ. За, би үүдий чинь чеклэдэг. Бисса. Бисса, бисса. Чекрт нэг бас. Шинэ бүр уршлаач цочооч. Үүдээс харагдахгүй ра. Тэгээ шараарч. Аа, тэгэл Хүн ч үүд орхон харж байгаа шээ. Ача нөгөөтөө сандар орой за ерөнхий. Физик таарсан за. Манай хаана харагдахгүй. Гадаа ёо. Хөөд. Ааш. Та нар чаа байлгаад димэцээр жаарч ирээд. Сэмэгэлтэй тий.
Нөгөө нь улаан улаан гэмтэл. Шинэ нэг буугаа. Гэж матчмейкер нөө матчмейкийн давтлахээр Тэвэрэхш газар Парац таш Бид чаана л таш шүү дээ Эцэл та яг чар дотор байна уу? Гадуур явцгаа. Гадуур шал өөр гадраас ирчихсэн шээ яг үнэн. Такуй. Сайн байна. Газар гүйж магадгүй. Мамбарлуу флаш. Вээд унтчихсан байж магадгүй. Хаана вэ? Гадаа дүрдээ айцсан байна шүү. Гадаа андаар даа андаар. Хит вэ? Мэдээж. Чан байна. Тэр апп шиг авчихсан шүү. Үсэн үхсэн шүү. Бас н гадуур мадуур доошо нэг корт явж магадгүй. Орсон бахай л дээ нэг. Лоб нэг. Тэг. Нэг. Өөрөд. Өө стар. Хайр нвэн тхэн унааг үл юм байна л тэ. Айсаал. Маш. Оо, энэ акара хөсөн. Би ямар нэг нэг флаш ачиж. Томи юу таавч. Флаш ачиж. Тэгээд. Амгад тест хоёр хоёр таавч юм шиг. Хацаарсан. Тин гүччээ биш үү? Айг болчлаа. Томке. Кэмэр дээр оод нэг ус. Мэдээд апч хоёртл. Оо энэ юу вэ? Йоо чичих гэж. Амар тайлбар. Гадаа нэг юу? Гадаа хаах нь автай. Улааны урд. Угсан дэр. Сай сай сай. Яг нэг угсан дэр. Энэ хаач байж магадгүй биш. Араа вент унтсан гэж орж ирээд байна миний бодлоо. Маш уу, маш уу. Вент амар тайлбар унтсан гэж болсон. Гадаагаар унтсан. Доор чиж. За я нэ спецэн аимшигтай бодлоо шла. Тийм ба. Утааны урд ч гэгэлцтэй нэг дарсд ш. Сэмгийн дараа байна. Маш их шш. Сосго тэр өнөртэй дэд тий. Хараа гүйж магадгүй ш. Тагцаа. Сайт нь. Сайт боруу. Сайт боруу юм байна. Эйс нэ их боруу юм аа. Авцаа. Төрүүлж аа. Маш сайт нэг байгаа. За. Оо, на сайт нь үгүй шүү баг.
Өдрөө бам юм биш. Нааш, ёо, ямар амар бодд юм шара. Тэтэг амар бодлоо. За гоё шүү шара. Шара амар амар. Гоё бодсаа гоё. Ийм ячиж. Тэний фора орой. Нэ. За. Хм, пош таара. Эс, би хатарта үүтэй хатарсан шүү. За би үүдээр таарч шүү дээ. Хатар ороод ирлээ. Онгоогоо ороод ирсэн шүү. Шоу вэд онч шүү. Чоо яач. Би вэ шууд вэд онч гэж магадгүй. Хатар шар яа. Вэд онаагүй юм байна. Наа чи орж ирэв хүчлээ. Үүд орсон, үүд орсон, үүд орсон. Нико. Вэд орох шүү. Хатаа. Бидний гадаа нэг байна. Бүгд нэг. Бүгд нь тал. Тал амтай хаа. Бомнос. Та хүүдэн дэсэн. Би бийчихсэн шүү дээ. Найс. Заагаад шүү. Хоёр ч бийчихсэн юм шүү дээ. Вак юм. Би тасарсан. Ана хүүднэс арай олон талтай байна. Би хаанаас таасмаа. Шарыг жоохон бийлэхгүй байх магадлалтай юм шүү манай. Шар атаар л. Нэг энэ дэрний аа дээр шар мартаа шүү хүүхэд авчихсан. Эзэнгөө сек. Араа таш чинь аш шар орж одоо шүү. Оо. Араа гомн араа аш атаар орсон байна ой. What the heck? Нэг л унш юм биш тэг. Бусдын гадаа рампер цогтоогоо. Гадаа хоёр, гадаа хоёр. Нэг нь ус. Эзэнгөө сек. Ор ганцхан юм байна шара. Ганцхан төс. Тэр нэг дээр үг орсон баг. Тийм байна. Баруун чинь шалгах юм. Нэгтэг юм алтаад барыг шалгахаар шүү. Үний шиг өрнөр малтаг. Нэгтэг юм. Малтаг. Малтаг. Эс. Оо я азараа суучих автаад штэ. Гааш. Таарч чадана. Хүүс та ууд тоглох юм яс би. Хайртай байна. Тэр уудчлаа. Сар сар. Хоошлоо хоошлоо. Бодо цахаад явсаа үү. Үгүй ээ даша секрет бол. Энэ шар адаар өнө тогтоогоор байна. Энэ флашны сайтны дээр л задраад байгаа шүү дээ. Гадаа нэг краа орсон. Мени Миний дээрээ. Секрет руу яваагүй байна. Уул нэг унцсан. Тий. За эднэр бүр арай тэтнэ. Таны ард нэг. Бүгд нэг унцсан шүү. Хоёр байх шүү. Найка таана нэг байна. Газар улаан. Газар улаан. Гадаа кредит яачих нэг. Газар унцсан. Бид унцсан. Кредит унцсан. Бид унцсан юм уу? Тэгээ нэг хүн секрет орсон юм шиг шүү цагаар тэт. Та хүн чин доор байгаа юм биш. Буул тааш. Дахиад нэг байх хэвээр та. Шит манай хагас нь тий. Аа. Нэг улаан баг. Нэгтэй нэг хаал хаалч. Бомбандор. Сайд нэр. Хагад утсан SMG-гэр. Хаан. Сүлд азаар. Сүлд азаар байсан юм байна та. Аа. Ажиг баг. Тэр баг уурлаас баг унжах тал арч байчих вэ? Тэр. Hello, hello. Гадаа би мод чи. Үсхаал байна гэнэ. Би мод дутчих юм. Үүднээс 2 мөр орт юм биш. Би болла. Тэрээс тоо. Гадаа толтон шив яа. Таны ууш. Энд тон жоосон гайс. За. Наад бай. Ам жоонс. Гадаа тэр. Утны бол азар. Сайт нь юу? Нүд нь үдний биш шүү. Нэг сэр нэг яг одоо л.
Торч хоёр хоёуланд гараад шууд алчдаг юм уу? Spirit transfer ээ. Энэ үүд ямар амар адуу. Энэ үүд авах байх яа гэх вэ? Үүд тал манаас айгүй олон вэ. Фокуслаад энэ тийш. Яг уу. Нэг force юмтэйс ч гэх. Скот мен минерант чи толох уу? Чи яг уу зүгээр гадаа маднаас одоош анцаачихгүй. Би шууд secret орлоо. За тэгээд. Би унахад яваад унгаасан ч одоо шээ. Хазар тэгээд хазар. Энэ дөнгөх юм аа. Энэ дөнгөхгүй тохгүй би явах байна. За за. Та үүдэж болсон шүү. Секрет ирж байна. Оо, миний дээр үүдний дээр нэг. Газар харагдахгүй шүү за. Ундаг смок хийчихс байт. За. Үүдээ. Амраарц. Тарио. Нут нь вэдд дурах шүүхтэй. Смогтой. Тэс цай улаан байсан шүү дээ. За корч цараа мэн та. Экори, экори. Опа дарах нь. Нэг бий энэ шууд шарлуу юу нөр хэлээ. Дөөгөө. Аа нэ даарахад бэлэн байдалтай очихоор. Mind with port арилах. Go go go. Мал идэж. Газар нэг байна. Аа. Хо, хакер орой. Go. Түнтэлч. Шар орточ. Шар атар орто. Би гадаа гөрөнд тоцоч чи төшгөж томын дээр мэрч юм аа нэг жоо хайрханд тоглолч. За. Үүднээс юм орохгүй болч байгаа. Газара тогтоогоорой. Шарын дэш. Бууд ментор. Вент орол орч орч. Гадаа нэг ууша. Энд орсон гэж болно. Газар нэг. Ууд одоо орно шүү дээ. Та бүүд оруулахгүй харч яа дээ. Хүн дундаг сон. За. Хүн дунахгүй. Окей. Secret наа тайминг дээр явтна шүү дээ. Лобби нэг байгаа цаа. Ууд оруулахгүй харж байгаа шүү. Нас чимээ гарах шарын дээрс. Ааш. Flashback. Таша вентер руу орох юм байна. Нэг үү. Вентер бууч, чигрэ вентер рүү шууд очих. Бид үр хэвэ өгсөлхгүй авлаа заа. Яцаар орчлоо. Нэг энэ дор нэг. Шууд дэш өгсөж чинь. Өгсөж. Нэг л өшөө. Би нэг л харцаа. За. Би лобби дээр ч тох. Шараарс. Хойдоо.
Айл айл. Түүн дээр ч нэ буруу сосч чуу. Өнөө үдэж өнөө л гэж. Хэвэн шүү шараа. Тэгрэ. Эсвэл сайтны харахаа бууцсан байж болно. Хэвэн дээр юм байна уу? Өө шарын дээр. Найс. Өө түү сосчихсон шүү дээ. Их нүний асан шүү дээ. Би чи зүүнэлт чөөнд уурсан байхгүй юу? Зүүнэлт чөөл. Тэвээ өөрөө авчихад уу. Шарт бол. За зар бийдлээ. За. Атар яах гэсэн бэ? Аа, чи шарт дэж гүчхээ. Би хэв гэсэн тавшилсан. Та нэг байна. Оо шар ороод ирсэн guys. Вентон нада вентон. Тэртэт нь унцаа, өгц өгц. Өөр хүн орохгүй шүү. Шар дотор, шар нь. Та орж болохоор л шүү зай. Гүүдлэг. Шар нэг орч. Нэг шар орт та. Бомб гомха баг. Бомб тачиж болох юм. Бомб бомб. Нийлч үлээд. Энд чи азараас азар орно. Айш. Юу 30 гээд хийчихсэн юм байна ч шээ. Саний өхт нэрээ сайн нэг гэдэг очсон байна. За, тэр юм арчиж. Тэгээд тэр боцод ирээ за. Okay, I'm back.
Мөн допууганд дуудаг гэсэн. Би сая яарад гэж тарчлаа. Сүүлд нэг юм аа найдах шээ. Миний дуусчихад байх гээд шүү дээ. Бана бана манаха. Бава бава. Бана бана. Паш чи чи кэс ач чи. Ач чи кна. Яча. Митко. Хон хач чи хач чи марсай гэдэг. За чи боро. Боро юу энэ та? Юу энэ та? Боро төшлэн да. Нагааны гэж байгаа үлдэч хөө. Яах вэ? На дөрөш тав. Опис. 3 дөрвөлт ямар тач. Тэгэхээр бүгд дөрвөлт. Аа. Оо, яг гац таа. За, гой гой. Шууд доошоо харж болтолтой шүү дээ. Банано. Гэсэн шууд доошоо хараад пиверинд байгаад байна. Хөөе. Би гол шорт гэнэ. Суппорт тоо дуудаж байгаа ч. Шитэн. Шорт. Шорт гэж байна. Цавчтай бананы өөр нэг нь. Савцсан. Шорт гэж байна. Савцсан амьд ба шүү. Дээг юм. Дөрөв хоёр л та. Бид савцсан нэг хүн байгаа өгн. Тэгэхээр нэг үуч чинь дахиад нэг ирчлээ. Сити нэг ирчлээ. Шууд дутаад орчихё. Очиж чинь. Төрдөг нэг байш. Араас борлож байгаа залцаа. Тэрээс авчихсан уу? Төрдөг хоёр. Савцсан нь онцон онцон. Буст гаргаж авсан. Кош нэг. Кош. Настрай. Тэр өгөн нэг сар ирэх шиг байж байна шүү дээ. Тийм ээ, тийм ээ. Саваа болоод шүү дээ. Чи мандад ийлээ. За. Энд шат гэрэл. Гол бараг нэг уун л гэж авч ирсэн байх. Би бас хатрааш үйг л. Яа, дроон гарсан юм бат өгөх юм байна. Ам баг гүксэн гоо. Тааш өгөөш. Баан дэрц. Аархан.
шорт. Эй, шорт. Нөгөөт нь нэмэлт авч байгаа юм. Зөвхөн дарга шифтэд дуртай байх зүгээр л. Хайтын том эс нэг. Тэр нулаа. Өндрийн арс. Чи улаан шат шиг. Доорч нь. Өндрийн арс аяг чи шуулт ш. Шашран тас. Хүмүү. Апа тавринка. За 8 секунд дээр шиг өсөрч байгаа бомба авсан байна. Авчлаа баг. Тэнийг надад чатгах гэдэг чинь одоо пиклин гэж. Хайс хайс. Аж чатгах авчихсан. Come on, let's go. Quick sticks. Барьсан, хайсан. Болцсон. Хоёр иш. Йоо, яг доор ирэх юм. Смок доод. Тэсаа нэг энэ төбөр. Апл авах юм биш үү те. 10-га шаа юу. Дитэг. 10-га алтгаж болохгүй зүгээр л. Ойдэр нэг. Нимтлэрэн олчлаа. Томис нэг олчлаа ш. Ноона зүүн талч юм байв л байгаа. Бойдер байхгүй нимтлэргүй буцчихаа. Лонг нэг нөөдн томис нь юу? Лонг аа. Лонг тал. Томис нь ганц. Тэгээд нөөдн зүүн юу? Энэ нь нөхцөө. Айс, бэр авчих гэсэн. Ямар гоё раунд ээ. Хэр мэ байна. Аш. Би баананы шууд та боох шүү дээ. За, ер нь урдаас шууд гач ирээд авах шиг байлаа шүү дээ. Байж бас. Моторч нээд хийч гэдэг. Ананы улаш толцсон маг таа. Аа улаа. Шорт нэхэн. Шорт. Шорт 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 тал авта гол руу бүтэлчээ. Атер нэг олон хүнээс ч өөр болохгүй байна да. Тоосон. Үндэн толцсон юм байна. Тоосон. Хэв байсан биз дээ бид бор аа байгаан тусламж байгаа тусламж байгаа. Дөнгөж сайд үн дээр маг шавьтай буудсан да. Окей. Протог байх гэлэхгүй. Сайн. Өөр хүн хүч шиг байна. Байс тэ. Форцох шүү. Эчээр авчихна удаа. Өнөрлөдөг хүн байдаг те. Багийн зүйлээ утлаа. Асаа. Төрдөг утлаа. Ташаа түнийг харахгүй цаа. Агас ит нэг байгаа явц. Бит орсон юм аа.
энэ зүүн тал нэг юм байна да. Тэр каш нь өөр сайд. Сайд сайд. Агуу ай гац. Оо. Айдер сайд гэж. Гоо гоо юу штт. Нэмэлт нэмэлт нэмэлт. Нэмэлт нэмэлт. Өнөр явчих. Харагдахгүй наа. Сейв л гэж орчилч та. Анаа юм. Дараас шилжүүлч. Би өгүүлгээ алдах юм штэ. Амрыг юу. Йоо, бүтэн шалгах түрүү чи өнөр юм. Сансахгүй өнөрлөдгөл хэн болчаад байна те. Хич энтер ороод. Шот дивайс интерэж маа. Карташ нэг юм баруун талаа. Чатаг байна уу? Шо хийчих. Та байхгүй юм даа. Би өөрөө гараа л. Хайртал утсан. Шот. Зүгтэй бол. За. Шорт нэг. Энд дээр нэг хүн талаас байгаа юм таа. Нааш. Аарга гоё явчих шүү дээ ер нь. Бид тэр хак хийчих дүр дээ. Бид чимээгүй биш. Чимээгүй байж байгаа. Тэгвэл аадэр хак чад энэ. Чи ягаан ороо байлчих шортороо. Шарыг сонсцсон шүү сая. Наа сонсцсон. Сайт нэг аа цаа. Аруу. Наа смокер очиж байгаа. Зүг лонгийнхоо арчих. Оруулах нь уу? Ороод байгааг зүүн дээр бид тэрийн чимээ гэдэг шүү дээ. Төрдгөө төрдгөө очичоо. Нэгэн дээр л гэж бодоод. Төрдгөө утаараа болчоо. Тосон ч нөхч юм. Энэ ганц том баа штэ зүүн дээр. Пус. Пус пус. Суу баамт өгсөн болох таар. Сарас бана нэр. Кас кас кас. Аа заартай. Тал амт. Банан нэг гэсэн үү? Банан нэг тийм байна. Аа нэг конс нэг. Буучдаг ээ чи. Оо та нэг хүнд хүч байна. Хоёр нэг. Чаа сонь сонь позиш авчих шүү л дээ. Энэ бойс та би хоггүй шүү за. Нэ нэ нэ. Шорт явсан го. Син дөрөв ба. Нийш. Аннерт. Аа дэж тэмж магадгүй. Энийг алах уу? Аа дэж тэн. Хоёр байна. Амар царч лөө. Бомба тарахад очиж.
Энд дахиад нэг хүн байгаа шүү дээ. Дахиад нэг хүн байгаа. Зүгээр нугдчихвэр. Хайлт нангалтай зүг. Чит баруун тахгүй. Хочид зүг төрдгөр банана руу шагшин дарах аа. Банаа нэг акстад байгаа л даа намаа те. Тэтгүү шат. Мод зод орсон шүү. За. Арис конт. Чаар таар. Битлэ таар. Гүүгэрээ одоо. Чаа чаа төрдгөө чихэж смах та бам бол авчицаа. Нуга. Тэтгээ. Смах та авчихсан биш. Шот аваа. Касник. Хоёр юм биш үү? Хоёр. Сумаа тийм нэгтэй. What the fuck? Нэг дээр. Яа! Хүлдэх юм аа. Яваа зүгш. Nice try. Okay. Ай мэ тэр нэг. Тэр шин дурга. Би зүүний. Энэ амдэр смок хийчих. Хавтаж чад шин дурга. Таш. Хай смок таш. Утла миний баруун талаар буудаж байгаа ш нь. Энэ машин дээр хөтлөд. Петр хого шалтчаад байна. Нэр хойлоош мөх гээчлээ. Юу нэр орид их хүмүүс өрөөд төрч. Технай наад ордоо армаар гом байна. Флаш өгч надаа. Шар. Тамаа смок өгч. Таагаар орчихоо. За байж аа. Бача нөгөө гүйлтэн дэс төртгөөс мөхч. Яганаа. Гүйлтэд төртгөөс. Би шууд ганц код тэгээ шууд конш явууллаа. За тэг гүйчээ. За 3 2 1. Торц. Тха төртгөөс. Конш ганц шүү. Конш түн байгаа. Үсэ. Конш мосэ. Төрөг аа. Голнос. Сит явчихлаа. Тэгэхээс мэ. Смок ашиглачих. Гол мастер бооч. Гол. Ород ч юу яач вэ стач. Үгүй явчих. Ирц ирцээ. Боо ирч байгаа мó. Ирч байна ари. Пиксэн ч өөдөс таарч шít. Ари яг тайминг нь гой таарлаа. Өөдөс яг флаштай гарах гэжсэн надад болч. Не пош. Да. Манай шун гарч магадгүй шүү дээ. Болно шүү дээ. Аа яа. Төрдөг. Би флаш ин нэвэлт. Хисэ. Авсаар зөрөөд нэг гарчсан байх магадгүй шүү. 2 зүүнээ ам дээр 2. Каник. Эш. Тэнгэрч. Тиш гоч. А за. Апч тавч. Эш. Ам үжид юм бай тээ. Ахгүй тээ, тамира гацаа яруу. Нэг үл байна. Би нада хайч. Хоёр болсон. Нийш аа. Хай тэнийш аа. Хэрэг одоос болцсон болцоо ш. Аруу голоор алхах хэлтэв нү. Мунгаш. Баярлалаа.
нэмэлтийн хүн тэгээ байж аа за нана. Аха. Би арч ард бич. Тэс тэмээс. Ой дэр дэр нэг. Ха. Ата ташад. Араас бодоод нэч чад. Котник. Аттер. Яг ч яна бойлоо. Үнэртэй дэ шүү. Үнэртэй дэ наа. Аттер ч хэдэн бай. 1 2 3 2. Бусдад нь тосон ч юм шиг. Яа надаа чатаа гэдэг чинь тэгвэл яа гана. Шууд ичээрэй за. Эй. Яа. Нимэлт нь улаан. Шууд шатааж жоод шүү. Тэвэр. Нэг ярд. Хоёр тааш. Аатар 3 юм шиг байх юм. Аатар 3. Одоо утахгүй зүүн дээр 2 болно. Тэр чатаа 10 галах гэдэг хөө хуруулаа. Гадруу галах чий зав. Нимэлт бид нэм багш. Нимэлт бид орсон баха уулаа. Аа чад төрдөг төр нэв. За бомбтой шорт төвдөл үтчих. Одоо зүгт та. Ээ. Одоо тэр том ш нэмэлт харж байгаа юм ч нэв шүү дээ. Хүч. Нэмэлт дайрт юм шүү. Зүрүүд бойдроос ирэх баг. Маш нэмэлт юм шүү дээ. Хамгаалтаг. Тийм байх, тийм байх, тийм байх. Төрөлтөөр нь дээрүүнд явуулах гоё. Нөгөө юм баг бигээс дайрцсан баг. Төрөлтөөр нь дараа дээрүүнд явуулах гоё. Шорт харж ирсэн гэхээр төрөлтөөс ирэх юм шиг наач. Чогтооч. Найс. Потаан нэ. Бид шат задуу юм. Тэг нэмэлтэн шорт харж байгаа гэсэн шүү дээ. Тэг тэг. Тэгэл ер нь л төрөлтөлд нь тодорхой болчихлоо шүү дээ. Харин тэг лээ. Let's go. Тэг тэг тэг. Манай диг чи надаас бага юмтай. Таны биг үү гэж. Тэг босчлоо. Йоо, мэдсимаамс так. Маш хөлдөвчлээ гол юм. Нэг ярд ач. Йоо, яваа даа мэдээ. Нэмэлт ярсан голтой байсан. Таар ап бол 2022 инка. Үндэ дахиад хүн байгаа шээ зэ. Гол шиг. Зүүн дээр нэг акатан байна. Отроо аа. Таарав. Гүч. Нимэлт ирэх таймэгт алтшаар. What? Тэ. Сейв, сейв. Тойроос айс. Сейв юм шиг байна. Яа та дасаа явуулаа. Та юу данс бас л байвч. Би илэг үлэг биш. Вика дарааг үйлчилж байгаа шүү дээ. Баярлах чийсэн.
Слайчер, дансайчер. Зорим байгаа ахгүй бол шидэш. Явалч, явалч. Карбоны паваасан дээр биччихээ. Явалч. Гар дараачи карбон дээр явалч цаа. Та дараач. Наваара явуулна. Өрн дарааш. Татта. Надад эсэл чив ялч. Мэдгүй хаана одоо мэдгүй ш. Шойд нэмэлт авахыг за. Найс. Өө нэмэлтээр шууд орч. Ганц эсэл орч. Тий тий. Бэж арай. Шохон. Юу та. Шууд чич мен трэйдлээ. Смок завсартай шүү зүүнтэй. Аа юм уусрын харж байгаа. Хэдэг тусламжийн өгсөн бол аач шингэтэй. Голны дуурсаа сая. Голны дуурсаа. Нот юм бигэн. Чи шорт чи юу харж байгаа? Аш тат энэ харж. Шорт. За нэвэлтээс ирүүлж хийж. Аш. Нэвэлт. Эс чимээгүйш. Бодог бас хараг үзэж дээ. Гүрээ алчаад унцдаг байж дээ. Яаж юм хөтлөв нэ? Би шийдчихлээ лээ. Дээ ноот байж. Девайс гэж өнөртэй дэж шүү. Девайс хийх гэж байгаа өнөрт нэг тийх үү. Голны хөө алж байгаа өнөртэй дэх. Марат ирлээ. Яаж нэгт болох вэ? Эсвэл аачлалтай хийх гэж байна. Камера муу амттай багш за нэгтэнд орсон юм шүү. Шортын нүд нь бойдер дотор. Нэмэлт автаа. Нэмэлт рүү явж та. Хөө бор дотор. Оо яа дэм үү? Бор дотор эс төрдөгт л нэг. Тэв яа уу хөө. За бэл тэгэл. Даам биш үү? Артш төрдөгт л ш. Би нэмэлтээ шигээр нэвтлээд бодчихсан. Тэгээс бараа харчих бас. Энэ боо ичдэг л. Тэгээд хана боо ийлээ. Танд хогоо бүтээ авчирч цаа. Тийшээ нэ ханы аршаа нэт хийх үү нэ. За. Шуу гарч ирэл гоо юм аа. Тэгээ ер нь үүг шуу гашиж байгаа өнрөө нэтлэн гээд бодчих. Энэ мга. Гарч ирсэн багш байна. Девайс, девайс. Серёга мэдэ. Рад эстэш. Аннард. Яа, бас тавраас гоё ш. За нэг. Мистер эстэш ялж. Хоригл. Тэ баярлалаа. Би конс игээл цаашаа л орох юм шүү. Thanks. Таны 2020 кан одоо. Ингэч л өгөх юм байна да. Булаа. Загаага. Кат, кат гэрэ. Кат. Ээ, алаарэ. Таны хүн байгаа шүү ямар тач. Абсан дээр. Тэр нэг гад таш тий. Өөр юм багхгүй. Гар дэр. Зор цаа. Рокро нарто бичжээ гэл гоё. Тэгт гоё. Иванис битэ. Хойл айдл. Хойл айл нэг. Хойл амч надад ашиг. Хаастик. Эртэ пиклэ алуулгаа. Төрдгөн. Йоо ямар гоё юм бэ? За баярлж байна. Тамир болох гоё адарч шээ. Тамир автэр гоё алсч байна зүүн дэр.
Боочгүй гэдээ амшнач. Үгүй гинэ. Аби бэр авлаа. Сайн хог мөрөж өгсөн болох уу яахгүй. Би авшиж авлаа. Дуваал хайсаа байл ёо хүндээ. Наарэ. Хаша. Би багны ардарч. Та хоёр ёо ёо. Та нар. Би авс тавлаа. Хөөе. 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 Гол хоёр хөвчтэй. Нэмэлт өсөрч магадгүй явчихсан. Гол хоёр хөвч наа буцааг үтэн шалтай шинэ байна. За. Хойд гацаа яаж болох вэ? Хурж игэлцчих. Бойлер, бойлер. Тэ. Бойд нэг байсан цаа. Просто бойд нэг байсан. Пана нэг чич. Окей. Нэмс нэг. Ачна ута. Апс хоёр, апс хоёр. Ар, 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 ар. Ой, сайт орчих. Юу вэ? Нэмс хоёр сайт нэг. Яа. Наарч алдчихсан мó. Арч бит байхгүй байхгүй. Дандаа шорт нэмс төр. Нэмсээ нэг нь удааш шүү, за. Шорн нэмэлт кепит сайт. Наач байхгүй. Долоо нас. Хэрцэн. За, нэвтэрлэх юм аа. Маш манах нээд авчихчихлээ. Ашиха. Ну голоо исмэгтэл шууд бэтэр стакэлч. Тэгэл яг над л чи орох гээд ирвэл яд ч хоёрын ч гэсэн нээлч. Тэ нээд. Хүлээж чад. Би би хаадар ганцаар яж ийлээ. Та дүн үүрэг дуусах. Шот тигэр, шот тигэр. Маш гоё хог шүлээж таад. Маш гүлгч гүлгч маш гүлгч байна. Хэлээрэ. Баярч байгаа, баярч байгаа. Нэг атерц. Окей. Тэр мата тавч өсөөд өгч таа. Бэлт бэлт. Гад нэг. Аа гоё шүү болно. Аа тэр хөр харагдахгүй. Go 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 дээр гурлаа. Ирцэн ирцэн. Та болоо. Нэмдэг. Наа чи гацсан ш. Наа дээр алдсан зүгээр ш. Энэ 10 орчин бомб уу? Наа чи бомб руу гоовч байгаа уу гэн. Бот олчих. Бомб авчдаг уу? Та. Нүд наар орсон. Төрдөг мөрдөг альтай ийссэн. Голынхоо нэг тасчих. За. Нөө нинд штэ шорт юм. Нөгөөд нь нэмэлт дээрээ бомбтой орж байгаа. Шуу сайтаа алчихгүй. Тэ одоо харж байгаа хөө. Харахгүй. Тэ юу нөө дянс. Капи сайтаа зүүн. Зүүн дөрөв хайтаа шүү. Наад шорт бүсчихэж чиж тэхөө. Нөгөө нөө. Би шок гүсэн. Манай эсэмчтэй надаа энийг сулаш хийчих. Энэ сэрэг нэ баярлалаа тамка. Дахиад авс хэрэгтэй болоо ороо. Тэр чөө. Тийш барьяа бүр яваа. Гүн хийдэ шүү. Гүн. Нихэрэг. Би дэврэш. Би гүн хийх чам байж байж. Юу хийж штэ? Авсаа, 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 авсаа. Хэсэ. Техник. А тэр нэг нэг. Хэсэ. На дүн дээр байгаа хоёроо. Нэг таг авсан. Хоёр хоёр авсан шүү дээ. Аа нэг. Хоо цаа цаа. Хананы. Мэдк. Хараал өгч. Нэг кавас арт юм шиг. Зэрэг нэг гурлаж юм байна. Гурлаж аа. Нөгөөд нь кавас авсан маш яваа да. Гурлаж тал юмтай. Наа цаа. Ташаа явташ.
хашаас. Эй, надтар юм амар болтчих. Ноч чахсан юм уу? Ноч сонд очлоо. За декор эк. Ноч солоо. Тэгэд өнөргөө 3 муу яваад байтал байлтар. Манай нэг гацсан. Энэ тгэл авч штэ. Сайн авч байгаа штэ бүүст. Гүү гүү гүү. Саа, саа. Авсан дээр гарсан бол аим шиг. Энэ өмнө гарч дөө. Нэмэт нэг ш. Гад гүү орч шортер чамруу. Сашо шо. Шортер нэг гүүг орсон ш. Сашо даа. Аа. Яг л Facebook. Bomb has been planted. Хас өмнө тарихтай байгаа юм шиг. Энэ хөлчин дөрлөө зохооч. Хэ, яаж талах вэ? Цэг бол 2 амжээ. Агуут бат. Гошо татлаач. Гошо одоо. Би хавтгүй эс тээш. Би зүүнээр хамт хэлчихээд аравчлаа. Би татлаа шүүрэм болд авчих тгөө. Ага атс мэж болохоор юм биш үү? Ада чи дараа дэх нэг дуртай. Найс. Уучлаач. Тэгвэл банан нэг. Найс. Мод мод. Тал амтай болчоор. Йоо, стар. Гурван алт юм шин байлтал та тий. Нэг бай. Э, да да. Хармруш. Я дахиад зүнийс хэлчих явла за. Ноо нарандус тийч гэс. Бара диванш пик юм шүү дээ. Яаж дүү. Тийч тийч. Тэгээ би диванш хийдэ. Манай ард нь нээд мэд. Чи явч явч хам. За. Би гайгүй л тэ шуу буцах гэсэн. За байли байли байли. Таш. Аа яа. Та та. Явтач дайра. Окей. А байли байли. За. Урагч нь яаж бүслч үү? Кенис бүслч. Урагч нь цууч. Бат смокер орд. Окей окей байли. Арч нэг. Горуул. Эй. Өвөл олчих та. Чив чив байра. Зүүн рүү ингээ 3 явна штэ. Өнөөдөр нь ладер байгаа 2 хүн. Нэг 1 минут 30 хүртэл нөхгүй л байдаг гэж байна. Сар сар сав аим хурдан уу бойлор уучлал. Наад чад сайн нөө өмнөх раунд дүүнэр 3 юм бит. Зэр надад баян гэр нааруулж хань гэж тоглоно да. Окей. Англтай баялах юм штэ. Яга надад бууччихлаа. Өнөр шуу гарчих дэх үү? Өнөр шуу гарчих. Аа, девайс хийчих та шараа. Девайсгээд хоёр дээврэлээ шашчих. Яга мод руугаа молотов татчих та. За. Хүн байхгүй мөшөө. Баан нуу байхгүй хүмүүсээ. Араа шуу яваарай. Яхгүйсэн бэ? Таас чарах юм уу? Хоёр. Хоёр гэрээ гана. Окей, кому? Яца. Эй, малтав татчих. Дэвэл тарцсан. Йой. Мэдгүй шүү, чи 3 ба. Та нэг байна. Ана
сайт руу татчих уу би голч чадлаа. За. Хаа нээс татчих гол авц нэг орох ээ татчих болгоо. За. Дүн дагуулш өө. Бидэр авт татчих. За 2 юм шиг. Түтгэж мөрчлөө. Гадаа нэг флаш авах шүү. Ирээ шууд хийгэрээ. За. Та бид чиг бүрчгээ тий. Шууд хийгэрээ. Сайтын дээр хийгэрээ. Хамтарч ач. Нэг арт. Нэг арт. Хамар гэмдэгээ флаш ирэх. Бисаа бүр баталдаг газар өрөөх шээч. Энэ бол. Гот болсон мал яналлаа. Ямар хэцүү. Ямар аим зүчээд үчээд юм бэ? Флаш шатур юм биш үү? За энэ дээр зүгээр зүгээр эдэлчээ дөө. Би чатлаа ирээ за шараа. Гүүт гэж орж ирээд шүү. Зүүнрүү гүйт юм шиг шүү. А гүүч юм уу? Тийм бай, тийм бай. Хобби дроп флаш. Хобби дроп дахиад флаш. Бүтчихсэн юм гээс. За. Энэ зогссон баха. Гурч юм болдовч байна. Хөлтөрсөн уулаа. Орог орог. Зогсчоо. Карч нухт шив. Эе байна байна. Алаараа төшгөө. Гэ хобби таяр. Нэг нь улаан. Хамта толж байгаа нь улаан яга. Бом тавьж байгаа нь улаан нэвтлээ алчиж. За. Дөрвч нэг хоббит нэг. Хоббит юм уу амтай? Хоббит юм манаа гарсан байж болно. Смок ан ондоо байж байна. Дөрвчэн байж магадгүй. Эсвэл хаб. Хаб хаб. Эрэхтэй шогдоч. Цаг. Зоргтой цаггүй. Йоо, сая зүгээр надтай нэг хүн байлцсан бол бүр айн голчлаа. Би эсвэл болохоо шууд ухарчлаа. Манай ягаан сая шүү смокер гарч ирээ байлцах штэ хэвгүй юу юу нэсэ. Дөрвүүлээ штэ. Left it. Э, манай он зүгээр эндээс smoke цагаар яриад байлаа ам тавч. Гол руу загалмай авах шин. Зориш шүү. Дуу дараа. Бойлрын даа нэг. Перчаар. Перч мэрс. Хич. Ааш. Нэг нь улаан гол юм. Би явтаж шээ заастал юм. Гол орох нэг амт шүү бүр. Аа, байтар байтар. За түр үдэж жаа, би эргээ залгая. Хайч тоцох шүү за. За, улаан нас. Нэг. Голоос нэг эсэр нэг тоцооч нэмт гарцаа. Аа, байтар эс. За, оо. Дахм болтаа. Дахм л та. Баталтаа тий. Тэнтэй. Хоёр яж татчих юм байна. Би нэг боо юм. Өнөө аж юу сонсогдсон гоо. Та нэг айсан шүү аваа. Маа энийг аваа. Энд дэр диваш байна уу? Би смах таш айлаа за. Дарс чуу. Та шоу гэрээ. Дүүн баггүй. Дүүн баггүй шүү мэсэ. Гацараа шүү гэдэг. Бойлор сүнс. Ого ачиж. Смоко. Смоко ташаа. Сайн шоу явчих юм аа. Араа шүү ин. Арч эзэлсэн олоо. Арч өөр байхгүй. Дахиад байсан. Утж байна. Ашна гасна. Флаш чи шүү дүр дүр үг. Догно. Төр дөрөв флаш хийчих саад. Оо, сайтанд явж байгаа сайтанд. Оо, явчих. Хаан чиш магдгүй юм уу? Хаан чиш шатга. Тэвэл кэр юу юм. Тест байвал алтцаах. Чүүн батчих. Ацгой. За, ер нь гол ирэхгүй ш. Шорт ирэхгүй ч юм уу.
2 амч амар гацаад ингээс шийдээд өөр газар гарч мараа шаа. Энд дэвчтэр шаа. Наасаач түр ташигддаг ста. Гал толгоо мод идэл. За би тэрэндээ нээл. Би зүүнөр явах шаа яриа зүүнөр. За. Хэдэх юм. Хөөдөө. Энэ бас шүү. Ороод иртээ. Яа. Маш зүү юм ийсе болтой. Баярлалаа. Үгүй шттэ. Хэмэлтэж би харж байгаа зүгээр. Надад тусламж юу цаанаа өгсөд бананыхаа. Үгүй бас. Тэр яг хүмүүс ингэ ирчихсэн байсан шттэ. Тэгт нойло флаш авч гараад чи зүгээр бүгдийг нь алах гэсэн. Тий, нөгөөдөд нь шууд. Тий, яг нөгөө хөдөлгөөнд ороод. Харин чадахгүй хүмүүс шүү дээ болов. Наа. Вихнийг нь насан тодтал юм даа гайгүй яллаа сая. Төв зүр хоёрыг нь алччих. За, гайгүй. Юусе флаш ирж ирсэн бас эвгүй эвгүй те. Эвгүй. Бороо эвгүй. Харин голоор нэг хүн ордой урчиж шүү дээ. Тэгтэшин оч. Смокерс хол. Нөгөө баруун гад нь ирчихсэн. Оо, ямар тайм. Петер эндэр аа. Ну хоч үстэх чи. Маш сэтэт таа. Аа би трууллаа шин. Нэмэлт 2 дагарч тэхөө. Чи зүүдэлт дагарч. За. Тэг баруун аваарч. Би зүүдэлтэж барьж байгаа. За. Гол дагарчсан. Биш шээ. Голны смок нарт. За. Дискрим хийж байгаа. Чи баруун руу толчихш түшгэ. Баруун руу толоод гол арч. Би бодрич ярдлаа. За. А тэр нь хаашч дээ дөрөв. Араас нэмэлт. 2 орц. Шорт 1. Сайт сайт. Гарлаа. Гай хам хам. Тэс нэг нь. Сайт дотор байна юм шиг. Тэнэ тэнэ трэлчих. Зүгээр буу гаргаад. Гүү зүгээр буу гаргаад үү. Сайт дотор. Яаш уух. Найс. Шорт дэс. Боруунд ирчихлээ. Үндрэл явааш байна. Эсвэл флаш хайлаа за. Эсвэл цайпса толгойд мод утаараа. Окей. Би дэврилээ. Шот шот. Аа мод нэг. Йоо, би барь учтээ. Йоос таа. Яа таш заяра. Флаш. Тэ арч мод флаш хайцаа ш. Флаш арчод арч. Тэр яг гонзи их мөө. Баа. Яа тэр ирч байгааш. Яхан. Зүгүр зүгүр. Чи бойдрынха доор орж одсон шүү. Бойдрынха доор ороод авчир. Ачаа чи бараг гарах юм байна ста нар. За за. Нэвгүй ус мөх шүү. Ачаа. Бойдрын чи орч. Даварсан. Окей. На 20k авах хоёрын инстаграмаар юугаа дашаа явуулчихлаа за. Окей. Таасач харч. Зүгээр найз болчихсон шүү. Аа. Авч ихтэй раунд авдаг ш. Би крас харж байгаа. Эй, крас цабит. Найс. Өөр юм таасаа явуулаа. Та да, окей. Стимэр явуулчих. Тэр нэг 2-эсрэг тэр 2-5 багт би нэг раунд ап бол нэг хүний 20k гэлцэх байхгүй. 2 нь 20k гэрдэнд орсон. Тэгсэн чи эндээс хүмүүс юунд нэмэлтээ тэгээ. Зээ өнөөдөр стрим минь өрөөд дуслаа. Донэт хийсэн хүмүүстээ баярлалаа. Одоо сайн уу та юугаа юг нь явуулна. А байна уу? А
Тэ орж ирсэн юм шиг талхан. Манай охин харагдсан та нарт. Тэгээд ямар та чинь үрээ дуусхий. Тэгээд саний хоёрын дүнгөө гэн тийм. Тэгээд өрөндөө нэмэрлээрэ гэж донат хийсэн хүмүүст баярлаа. Бас зүгээр донат хийсэн хүмүүст баярлаа. Алцантай гоё тоглолоо. За наллаа. Та хамтаарэ. Тэгээ баргаш нөгөөдрөөс тэгэхэд эхтэн мөр явуулъя. А тэгээ хостоон байдгүй бүгдэнд нь валентины баяр юм дэ. Пока. Баяр юм дэ. Гараараа талч. Гараараа таллаа. Баяр юм баяр дэ. За. За. Пока. Цахамар цараг ас. Валентина сайхан дүүлээрэй.